Үхрийн бөөр шиг алаг хэрнээ, ихрийн сэтгэлтэй олон ясны өлгий ховд нутгийнхаа зон олондоо Монголын үндэсний их баяр наадмын гал согтуу халуун мэндийг өргөн дэвшүүлье. Жил жилийнхээ наадмыг бид бүхэн амжилт бүтээлийн арвин ургацаар угтдаг ийм сайхан уламжлалтай. Энэ жил дэд бүтэц бүтээн байгуулалтын салбарт олон шинэ ажлыг эхлүүллээ. Малчид маань сая 300 мянган мал төллүүлж төлөө эсэн мэнд хүлээн авлаа. Газар тариаланчид маань 14 мянган гад ургацаа тариаллаа. Үндэсний их баяр наадмаа ажил бүтээлийн өндөр амжилтаар угтаж байгаадаа ховдчууд бид бүхэн туйлын баяртай байна. Ховдчуудаа Хүннү гүрэн үүсгэн байгуулагдсны 2226, Их Монгол улсын үүсгэн байгуулагдсны 811, Ардын хувьсгалын 96 жилийн ой үндэсний их баяр наадмын гал цогтой халуун мэндийг өргөн дэвшүүлье. Дэлгэр Монголын наадамдаа дэнж хот ойтол сайхан наадаарай.